Эрхэм хүндэт нийслэлчүүдээ, иргэд сонгогчдоо, эрхэм төлөөлөгчдөө та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Юун түрүүн нэр дэвшиж өршөлдсөн баяр сайхан төлөөлөгчийнхөө цаашдын ажил амьдралд нь амжилтыг хүсэн ерөөё. Надад итгэл үзүүлж нийслэлийн эрх барих дээд байгууллага буюу нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын даргаар даргад нэр дэвшүүлж сонгосон та бүхэндээ талархлаа илэрхийлье. Өнөөдөр та бид олон сарын турш зогсонгүй явж ирсэн нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын үйл ажиллагааг гацаанаас гаргаж цаашид хэвийн үйл ажиллагаа явуулах боломжийг нээлээ. Эх орны минь нийгмийн засгийн цөм, улс орны маань хөгжил дэвшлийн толиолсон Улаанбаатар хотын урт хугацааны тогтвортой хөгжлийн бодлогыг тодорхойлох, хэрэгжүүлэх, гүйцэтгэлд нь хяналт тавих эрх үүргийг энд суугаа 45 төлөөлөгчд та бидэнд нийслчүүд маань болгосон. Харамсалтай нь өнгөрсөн хугацаанд нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурл гүйцэтгэх удирдлагын баг цаашлаад харьяа хилтэс газар алба агентлагуудын үйл ажиллагааны уялдаа холбоо хангалтгүй. Ажлын гүйцэтгэл хариуцлагын сул ажил үүргийн хуваарьт оновчтой биш. Төлөвлөсөн төсөл хөтөлбөр цаашлаад өдөр тутмын ажилч удаашралтай явж нийслчүүдийн хүсэн хүлээсэн хэмжээнд хэрэгжээгүй тул бид цаг алдалгүй асуудлыг хөндөж засах зайлшгүй шаардлагатай байсан. Тиймээс Монгол Ардын намын бүлгийн гишүүд бид нам нэрээр нүдээ боож чихээ бөглөж аливаад олонх гэж хүч төрөх ёсгүй гэж үзсэн. Бид цаг ямагт төр төсөө дээдлэн нутгийн өөрөө удирдах ёсыг төрийн удирдлагатай хослуулж нийслэлийн төр захиргааны байгууллагын үйл ажиллагааны чадамжийг үргэлж дээшлүүлж байх үүрэгтэй. Альч төрийн ямар ч цаг үед олон зүүнхэн хэн байхаас үл хамаарч бүх төвшөнд ажил үүргийг өндөр ёс зүйтэй, ил тод бөгөөд нээлттэй бас илүү бүтээлж явуулах хандлагыг бэхжүүлж Монгол төр, Монгол хүний ирээдүйн үндэснийг баталгаажуулж байх нь ч бидний үүрэг гэж би ойлгодгоо. Иймд төрийн албаны ёс зүй хариуцлага сахилга батыг хэн нэгэн гуйж, гуйлгаж, асууж, аргадж, хилж хүлээх биш, харин шат шатандаа хэрэгжүүлж, хэвшүүлж, хянаж, шаардаж ажиллах ёстой. Та бид албан тушаал эрх мэдлийг хувийн сонирхлоо гүйцэлдүүлэх өөрт оногдсон ховорхон боломж, эсвэл цаг нөхцөөх талбар гэж хандах бус, харин өөрчлөлт шинжилтийг хийх өндөр үүрэг хариуцлага гэдгийг шат шатандаа ухамсарлан урд өмнөхөөс илүү хурдтай, эрс шийдвэртэй, зоригтой ажиллах цаг үе та бидний өмнө байна. Би цаашид нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын үйл ажиллагааг үдирдсэн зохион байгуулалтаа зөв санаачлаг, бүтээлч сэтгэлгээг дэмжиж, асуудлыг оновчтой шийдвэрлэх, хөгжлийг хурцсах аливаа шийдэлд тууштай тулгуурна бөгөөд хөдөлгөх хүчин байна. Харин ажил гацаасан хариуцлахгүй байдал, амчхан үзэл, явцсуу сэтгэлдээ хөгжлийн тушаа болсон хэд намчрахал төлөшөлд эрс шийдвэртэй эсэргүүцэгч байх зарчмыг би бас хатуу баримтлан ажиллана. Бидний амьсгалж байгаа агаар нэг, амьдарч байгаа хот нэг, амьдрал тулгамж байгаа асуудлууд ч бас нэгэ. Хотынхаа утаа хог бохирдлоо шийдэж чадаагүй хэрнээ хоосон намчрахж хоорондоо тэмцэлдээд хол бид явахгүй гэдгийг амьдрал бидэнд хатуу сургаж бас сануулсаар байна. Эдийн засгийн өсөлтөөр хүний хөгжил, оюуны чадвархаар хот төлөвлөлтийн дэвшилтэд бодлого шийдлээр хүн амьдрахад таатай эрүүл аюулгүй нөхцлөөрөө дэлхийд тэргүүлэх Монгол хүн бүрийн бахархал болсон их хотыг хамтдаа цогцлоож, хамтдаа хөгжүүлэх энэ эрх үүрэг нь энэ танхимд суугаа төлөөлөгчд та бидний төдийгүй нийт нийслэлчүүдийн маань хуулийн хүсэл мөрөөдөл хол зорих зам байх ёстой. Хэдийгээр бид өөр нам, эвсэл, нийслэлийн 9 дүүрэг 45 өөр төргөөс сонгогдсон ч иргэн бүр ажилтаа, өрх бүр орлоготой, хүүхэд бүхэн инээд хөөртөө байгаасаа гэсэн нэгдмэл тэмүүлэлтэй нэг улсын нэг хотын орсон сүвчэд. Цаашид альч төвшөнд олон цүнхийнхээ оролцоог хангаж, аливааг зөвшөөрлцөж, харилцан ойлголцож, бодлого зорилгоо нэгтгэж нэг хот нийтийн эрх ашиг нэгдсэн бодлого төлөвлөлт бодиттой үр дүн хамтын хөгжил гэсэн нийтлэг хэм хэмжээг баримтлан ажиллах нь бидний ирээдүйн хөгжлийн гарц байх болно.
зөв хандлага, хөдөлмөр зүтгэл, хөгжил гурав хүн холбоотой байдаг. Иймд нийслэлийн иргэн таач зөвхөн хөгжлийг хүлээдэг, шаарддаг. Оршин суух төдий бус, харин орц гудамж, хороо дүүрэг, хот тосгоныхоо хариуцлагатай иргэн байж, сайн сайхан амьдрах орчноо бүтээхэд гар сэтгэл оролцдог. Их хотын иргэн хүний үүргээ биелүүлэхийг энэ цаг ирээдүйн хойчгүй юм биднээс шаардаж байна. Мөн иргэдийн хурлын төлөөлөгчдөж иргэд сонгогчтойгоо хамтран эрх үүргээ хэрэгжүүлэн ажиллах боломжийг бүрдүүлж оролцоог нь нэмэгдүүлэх шаардлага байна. Бид цаашид нэн чухал ач холбогдолтой нийгмийн захиалга болсон дараах асуудлуудад цаг алдалгүй ажиллах ёстой. Үүнд юун төрөнд нийслэлийн төр захиргааны байгууллагын бүтэц зохион байгуулалтыг шинчилж, оновчтой зохион байгуулах, албан тушаалтны эрх үүрэг хариуцлагыг тодорхой болгож, хүний нөөц боловсон хүчний мэрэгжлийн ур чадвар, ажлын гүйцэтгэл бүтээмжийг нэмэгдүүлж, хариуцлага, ёс зүй, сахилга батыг дээшлүүлж, хүн суртал, авилгал, хэл хахуул, төсөл тендерийн цавчааг шат шатанд таслан зогсоох явдал юм. Цаашлаад хот төлөвлөлтийн хоцогдсон сэтгэлгээ, хуучирсан арга барилыг халж, хөгжлийн шин шийдэл бүхий хотын нэгдсэн стандартыг нийслэлд бий болгох, орчин үеийн хот дүүргийн хөгжлийн дараагийн үе шат болох, ухаалаг хотын шийдлийг зөвхөн интернетийн сүлжээ төдийхнөр төсөөлөх бус, интернет холбоо мэдээлэл технологийн шилдэг технологийг уялдуулан нэвтрүүлэх, гэр хорооллын хөгжил, орон сууцруулах хөтөлбөрийн шийдлийг оновчтой тодорхойлж, эрчимтэй хэрэгжүүлэх, утаа агаарын бохирдлыг бууруулах ажлыг эрчимжүүлж, цэвэрлэх байгууламжуудыг шинчлэх ажлыг яаралтай эхлүүлэх, зам дэдэв бүц, нийтийн тээврийн томоохон төслүүдийг урагшлуулж, замын ачааллыг бууруулж, нэвтрэх чадамжийг сайжруулах, жишиг хот дүүргүүдийг бий болгох, гадаа дотоодын хөрөнгө оруулалт, төр хувийн хөвшлийн түншлэлийг үгээр биш үйлдэлээр дэмжиж, бодитоо хэрэгжүүлэх, нийслэлийн төсөв санхүүгийн их үүсвэрийг нэмэгдүүлж, үргүү зардлыг багасгаж, санхүү хөрөнгө оруулалтын чадвархийг бэхжүүлэх, улсын хурл засгийн газартайгаа хамтран ажиллаж, нийслэлийн хууль эрх зүйн орчныг сайжруулах зэрэг хийж гүйцэтгэх томоохон ажлууд бас байна. Үүнээс гадна аль эрс чиглэлдүүлэгдсэн байх ёстой боловч өнөөдрийн хүртэл бидний өдөр тутмын ажил амьдралд байнга эрсдэл дагуулж, орчин үеийн хотын наад захын ахуйн хэрэгцээ дагуулж байдаг, орчин үеийн хотын наад захын ахуйн хэрэгцээ шаардлага болох худаг ус, дулаан цахилгаан, зам гэрэлтүүлэхтэй холбоотой олон арван асуудлыг шийдвэрлэн ажиллах шаардлага бас байна. Энэ бүхний үндэс суурь нь нийслэлийн засаглалыг чадварчулж, эдийн засаг нийгмийн хөгжлийн бодлого төлөвлөгөөгөө дотоодын нөөц бололцоо, давуу болон сул талууд, эрг сөрөг нөхцөл байдлууд, гадаа дотоод хүчин зүйлүүд, ирээдүйд хүрэх зорилттойгоо уялдуулан тооцсон цогц шийдэл юм. Энэ хүрээнд өмнөх жилүүдэд болон өнгөрсөн онд нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлаар баталсан төлөвлөгөө хөгжлийн гих тодтолтой хөтөлбөрүүдэд дахин сайтар нэгтлэж, хэрэгцээ шаардлага, ач холбогдол, өнөөгийн хөрөнгө мөнгө санхүүгийн боломж, их үүсвэр, ирээдүйн үр өгөөжийг тооцож, иргэн харах хилцэн шийдвэрлэгч ажил бас байна. Ингэхдээ зөв зүйтэйг нь хүний өөрийн нам, манайх, танайх эхлүүлсэн гэж өмчилж, эсвэл үгүйсэхгүйгээр, гацаахгүйгээр үргэлжлүүлж, хүчээ нэгтгэж, хамтдаа зүтгэж, тулгундаад буй олон арван асуудлуудаа шийдвэрлэж, ажил амьдралдаа цэгцэлж, хөгжин дэвчих нь нийслэлчүүдийн маань чин хүсэл, хүлээлт гэдгийг ч та бид мартах ёсгүй. Эрхэм хүндэт төлөөлөгчдөө, та бидний эх орноо, эгэл түмнээ, их хотоо гэсэн уужим сэтгэл, улс төрийн холч ухаан, улсын нийслэл Улаанбаатарын маань ирээдүйн хөгжил, өнгө төрхөд асар их үргийг гүйцэтгэнэ. Монгол улсын эмнэлгийн нийслэл Мандан Батрах болтугай. Та бүхэндээ аз жаргал, сайн сайхан бүхнийг хүсэрвэ. Баярлалаа. За баярлалаа. Амар сайхан дарагдаа баярлалаа. За өнгөрсөн хугацаанд бол